learningphrases.com. More information in the video description. Sam Bano. Sam Bano. Sam Bano. 목대를 쌓아놓. 목대를 쌓아놓. 목대를 쌓아놓. 흑선이 멘트. 흑선이 멘트. 흑선이 멘트. 오단 울증구이 슈. 오단 울증구이 슈. 오단 울증구이 슈. 울증다 타타벤. 울증다 타타벤. 울증다 타타벤. 따라 울지. 따라 울지. 따라 울지. 우드흑구이 울지. 우드흑구이 울지. 우드흑구이 울지. 바이스타. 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 마라가시 울지. 마라가시 울지. 마라가시 울지. 바이르다. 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 비참트 사인. 비참트 사인. 비참트 사인. 지흐 흑질대 용. 지흐 흑질대 용. 지흐 흑질대 용. 지흐 몬덱 용. 지흐 몬덱 용. 지흐 몬덱 용. 지흐 우직슬린대 용. 지흐 우직슬린대 용. 지흐 우직슬린대 용. 지흐 차라색 용. 지흐 차라색 용. 지흐 차라색 용. 지 나듯 하이스테요. 지 나듯 하이스테요. 지 나듯 하이스테요. 비 참드 마시흐 하이스테. 비 참드 마시흐 하이스테.
Би чамд маш их хайртай. Би чамд хайргүй. Би чамд хайргүй. Би чамд хайргүй. Би чамайг их санаж байна. Би чамайг их санаж байна. Би чамайг их санаж байна. Тэври. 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 Чиний нэрийг хэн гэдэг вэ? Чиний нэрийг хэн гэдэг вэ? Чиний нэрийг хэн гэдэг вэ? Миний нэрийг. Миний нэрийг. Миний нэрийг. Чи хин бэ? Чи хин бэ? Чи хин бэ? Би сурагч. Би сурагч. Би сурагч. Би эмнэлэгт ажилладаг. Би эмнэлэгт ажилладаг. Би эмнэлэгт ажилладаг. Чи хаанаас ирсэн бэ? Чи хаанаас ирсэн бэ? Чи хаанаас ирсэн бэ? Би герман хүн. Би герман хүн. Би герман хүн. Би испан хүн. Би испан хүн. Би испан хүн. Би мексик хүн. Би мексик хүн. Би мексик хүн. Би франц хүн. Би франц хүн. Би франц хүн. Чи хідэн настай вэ? Чи хідэн настай вэ? Чи хідэн настай вэ? Би 25 настай. Би 25 настай. Би 25 настай. Хідэн цаг болж байна вэ?
хідэн цаг болж байна вэ? Хідэн цаг болж байна вэ? Одоо өдрийн 4 цаг болж байна. Одоо өдрийн 4 цаг болж байна. Одоо өдрийн 4 цаг болж байна. Өнөөдөр надад зав байхгүй байна. Өнөөдөр надад зав байхгүй байна. Өнөөдөр надад зав байхгүй байна. Өчигдөр миний төрсөн өдөр байсан. Өчигдөр миний төрсөн өдөр байсан. Өчигдөр миний төрсөн өдөр байсан. Энэ жил би төрсөн өдрөө тэмдэглэхийг хүсгүй байна. Энэ жил би төрсөн өдрөө тэмдэглэхийг хүсгүй байна. Энэ жил би төрсөн өдрөө тэмдэглэхийг хүсгүй байна. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Амралтын өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Амралтын өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Амралтын өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Сайхан аялаарай. Сайхан аялаарай. Сайхан аялаарай. Өнөөдөр 9-р сарын 9-ний өдөр. Өнөөдөр 9-р сарын 9-ний өдөр. Өнөөдөр 9-р сарын 9-ний өдөр. Өнөөдөр ямар өдөр вэ? Өнөөдөр ямар өдөр вэ? Өнөөдөр ямар өдөр вэ? Өнөөдөр нэгмар гариг. Өнөөдөр нэгмар гариг. Өнөөдөр нэгмар гариг. Өнөөдөр би их завгүй байна. Өнөөдөр би их завгүй байна. Өнөөдөр би их завгүй байна. Өнөөдөр юу хийсэн бэ? Өнөөдөр юу хийсэн бэ? Өнөөдөр юу хийсэн бэ? Маргааш савг гариг.
маргааш лавг гариг. Маргааш лавг гариг. Маргааш юу хийх вэ? Маргааш юу хийх вэ? Маргааш юу хийх вэ? Маргааш юу хиймээр байна бэ? Маргааш юу хиймээр байна бэ? Маргааш юу хиймээр байна бэ? Маргааш би автогоо уулзмаар байна. Маргааш би автогоо уулзмаар байна. Маргааш би автогоо уулзмаар байна. Өчигдөр юу хийсэн бэ? Өчигдөр юу хийсэн бэ? Өчигдөр юу хийсэн бэ? Баг зэрэг удаан ярьж болох уу? Баг зэрэг удаан ярьж болох уу? Баг зэрэг удаан ярьж болох уу? Өгүүлбэрээ давтаж хэлж болох уу? Өгүүлбэрээ давтаж хэлж болох уу? Өгүүлбэрээ давтаж хэлж болох уу? Дахиад хэлж болох уу? Дахиад хэлж болох уу? Дахиад хэлж болох уу? Бичээд өгч болох уу? Бичээд өгч болох уу? Бичээд өгч болох уу? Үгээ үсэглэж өгч болох уу? Үгээ үсэглэж өгч болох уу? Үгээ үсэглэж өгч болох уу? Энэ үг ямар утгатай тайлбарлаж өгч болох уу? Энэ үг ямар утгатай тайлбарлаж өгч болох уу? Энэ үг ямар утгатай тайлбарлаж өгч болох уу? Би сонсож чадсангүй. Би сонсож чадсангүй. Би сонсож чадсангүй. Утга нь юу вэ? Утга нь юу вэ? Утга нь юу вэ? Би ойлгосонгүй. Би ойлгосонгүй. Би ойлгосонгүй.
би энэ илэрхийллийг ойлгохгүй байна. Би энэ илэрхийллийг ойлгохгүй байна. Би энэ илэрхийллийг ойлгохгүй байна. Чи сайн байгаа юу? Чи сайн байгаа юу? Чи сайн байгаа юу? Би зүгээрээ. Би зүгээрээ. Би зүгээрээ. Би их жаргалтай байна. Би их жаргалтай байна. Би их жаргалтай байна. Би их ядарчихсан байна. Би их ядарчихсан байна. Би их ядарчихсан байна. Би их гунигтай байна. Би их гунигтай байна. Би их гунигтай байна. Би их санаа зовж байна. Би их санаа зовж байна. Би их санаа зовж байна. Би ханаад хурччихсан. Би ханаад хурччихсан. Би ханаад хурччихсан. Миний би сайн биш байна. Миний би сайн биш байна. Миний би сайн биш байна. Би их юм санаа зовж байна. Би их юм санаа зовж байна. Би их юм санаа зовж байна. Битгий санаа зов. Битгий санаа зов. Битгий санаа зов. Би цангаж байна. Би цангаж байна. Би цангаж байна. Чи юу хумаар байна вэ? Чи юу хумаар байна вэ? Чи юу хумаар байна вэ? Би ус хумаар байна.
Би ус умаар байна. Би ус умаар байна. Чи дарс умаар байна уу? Чи дарс умаар байна уу? Чи дарс умаар байна уу? Нэг кофе өгөөч. Нэг кофе өгөөч. Нэг кофе өгөөч. Би нэг аяг кофе авъя. Би нэг аяг кофе авъя. Би нэг аяг кофе авъя. Чи цай уух дуртай юу? Чи цай уух дуртай юу? Чи цай уух дуртай юу? Чи цай уумаар байна уу? Эсвэл ус уумаар байна уу? Чи цай уумаар байна уу? Эсвэл ус уумаар байна уу? Чи цай уумаар байна уу? Эсвэл ус уумаар байна уу? Би цангахгүй байна. Би цангахгүй байна. Би цангахгүй байна. Өнөө орой юу идмээр байна вэ? Өнөө орой юу идмээр байна вэ? Өнөө орой юу идмээр байна вэ? Чи хангалттай их идсэн үү? Чи хангалттай их идсэн үү? Чи хангалттай их идсэн үү? Би цадчихсан, харин чи? Би цадчихсан, харин чи? Би цадчихсан, харин чи? Би өлсөж байна. Би өлсөж байна. Би өлсөж байна. Би юм идмээр байна. Би юм идмээр байна. Би юм идмээр байна. Чи юу идмээр байна вэ? Чи юу идмээр байна вэ? Чи юу идмээр байна вэ? Би
салат идмээр байна. Би салат идмээр байна. Би салат идмээр байна. Би аль хэдийнэ ид чигсэн. Би аль хэдийнэ ид чигсэн. Би аль хэдийнэ ид чигсэн. Би гомон идмээр байна. Би гомон идмээр байна. Би гомон идмээр байна. Би шүл уумаар байна. Би шүл уумаар байна. Би шүл уумаар байна. Би өлсөхгүй байна. Би өлсөхгүй байна. Би өлсөхгүй байна. Танд хоолны меню байгаа юу? Танд хоолны меню байгаа юу? Танд хоолны меню байгаа юу? Зөөгчөө, меню авчирч өгч болох уу? Зөөгчөө, меню авчирч өгч болох уу? Зөөгчөө, меню авчирч өгч болох уу? Зөөгчөө, тооцоогоо хий. Зөөгчөө, тооцоогоо хий. Зөөгчөө, тооцоогоо хий. Та юу санал болгох вэ? Та юу санал болгох вэ? Та юу санал болгох вэ? Цайлгаа өгөхийн тулд өмнө нь залгаарай. Цайлгаа өгөхийн тулд өмнө нь залгаарай. Цайлгаа өгөхийн тулд өмнө нь залгаарай. У너дөр цаг агаар ямар байна вэ? У너дөр цаг агаар ямар байна вэ? У너дөр бороо орох уу? У너дөр бороо орох уу? У너дөр бороо орох уу?
Өнөөдөр их халуун байна. Өнөөдөр их халуун байна. Өнөөдөр их халуун байна. Өнөөдөр нар шарж байна. Өнөөдөр нар шарж байна. Өнөөдөр нар шарж байна. Өнөөдөр цаг агаар их гой байна. Өнөөдөр цаг агаар их гой байна. Өнөөдөр цаг агаар их гой байна. Чи юу авмаар байна вэ? Чи юу авмаар байна вэ? Чи юу авмаар байна вэ? Би хотын газрын зураг авмаар байна. Би хотын газрын зураг авмаар байна. Би хотын газрын зураг авмаар байна. Би гутал авмаар байна. Би гутал авмаар байна. Би гутал авмаар байна. Энийг үзүүлж болох уу? Энийг үзүүлж болох уу? Энийг үзүүлж болох уу? Бүгд нийлээд хийвэ. Бүгд нийлээд хийвэ. Бүгд нийлээд хийвэ. Хөөх их үнэтэй юм аа. Хөөх их үнэтэй юм аа. Хөөх их үнэтэй юм аа. Хитрхи үнэтэй юм аа. Хитрхи үнэтэй юм аа. Хитрхи үнэтэй юм аа. Надад мөнгө байхгүй. Надад мөнгө байхгүй. Надад мөнгө байхгүй. Би төрөвчөө алга болгочихсон. Би төрөвчөө алга болгочихсон. Би төрөвчөө алга болгочихсон. Би долларо евро болгоч солимоор байна. Би долларо евро болгоч солимоор байна. Би долларо евро болгоч солимоор байна. Өчигдөр би ханиад хүрчихсэн.
Өчигдөр би ханиад хүрчихсэн. Өчигдөр би ханиад хүрчихсэн. Би унтаж чадаагүй. Би унтаж чадаагүй. Би унтаж чадаагүй. Би ханиад хүрээд өглөө чөнгө ханиалгасан. Би ханиад хүрээд өглөө чөнгө ханиалгасан. Би ханиад хүрээд өглөө чөнгө ханиалгасан. Би 39 градус хүртэл ханиалгасан. Би 39 градус хүртэл ханиалгасан. Би 39 градус хүртэл ханиалгасан. Би өвдчихсэн, би сайнгүй байна. Би өвдчихсэн, би сайнгүй байна. Би өвдчихсэн, би сайнгүй байна. Миний толгой өдөр болгон өвддөг. Миний толгой өдөр болгон өвддөг. Миний толгой өдөр болгон өвддөг. Миний гэдэс өвдөд байна. Яах ёстой вэ? Миний гэдэс өвдөд байна. Яах ёстой вэ? Миний гэдэс өвдөд байна. Яах ёстой вэ? Утахгүй зүгээр болно гэж найдаж байна. Утахгүй зүгээр болно гэж найдаж байна. Утахгүй зүгээр болно гэж найдаж байна. Миний арьс их эмзэг. Миний арьс их эмзэг. Миний арьс их эмзэг. Чи ямар нэгэн зүйлд харшилтай юу? Чи ямар нэгэн зүйлд харшилтай юу? Чи ямар нэгэн зүйлд харшилтай юу? Тэр юу вэ? Тэр юу вэ? Тэр юу вэ? Энэ хэм бэ? Энэ хэм бэ? Энэ хэм бэ? Энэ нохооны эзэн хэм бэ?
Энэ нохооны эзэн хэн бэ? Энэ нохооны эзэн хэн бэ? Чи юу хийсэн бэ? Чи юу хийсэн бэ? Чи юу хийсэн бэ? Чи хаан ажилдаг вэ? Чи хаан ажилдаг вэ? Чи хаан ажилдаг вэ? Чи хитрхи их ажиллах юм. Чи хитрхи их ажиллах юм. Чи хитрхи их ажиллах юм. Чи яаж мэдсэн юм бэ? Чи яаж мэдсэн юм бэ? Чи яаж мэдсэн юм бэ? Чи өчигдөр орой хаашаа явсан бэ? Чи өчигдөр орой хаашаа явсан бэ? Чи өчигдөр орой хаашаа явсан бэ? Чиний дуртай зохиолч хэн бэ? Чиний дуртай зохиолч хэн бэ? Чиний дуртай зохиолч хэн бэ? Чиний дуртай жүжигчин хэн бэ? Чиний дуртай жүжигчин хэн бэ? Чиний дуртай жүжигчин хэн бэ? Хараарай. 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 Хаалга хаагаарай. Хаалга хаагаарай. Хаалга хаагаарай. Суугаарай. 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 Тавшир. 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 Жимээгүй байгаарай. Жимээгүй байгаарай. Жимээгүй байгаарай. Битгий яриарай. Битгий яриарай. Битгий яриарай.
сонсоорэ. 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 Дуу чимээ битгий гаргаарэ. Дуу чимээ битгий гаргаарэ. Дуу чимээ битгий гаргаарэ. Уйлха болоорэ. Уйлха болоорэ. Уйлха болоорэ. Яагаад энийгэд байгаа юм бэ? Яагаад энийгэд байгаа юм бэ? Яагаад энийгэд байгаа юм бэ? Хүлээж байгаарэ. Би удахгүй хүрээд ирнэ. Хүлээж байгаарэ. Би удахгүй хүрээд ирнэ. Хүлээж байгаарэ. Би удахгүй хүрээд ирнэ. Арван минутын дараа үйлцнийг нь хий. Арван минутын дараа үйлцнийг нь хий. Арван минутын дараа үйлцнийг нь хий. Кино театр руу явцгаая. Кино театр руу явцгаая. Кино театр руу явцгаая. Тамих татах хоройтой. Тамих татах хоройтой. Тамих татах хоройтой. Хамт явцгаая. Хамт явцгаая. Хамт явцгаая. Баг зэрэг удаан алхаач. Баг зэрэг удаан алхаач. Баг зэрэг удаан алхаач. Цаг битгий үрээд бай. Цаг битгий үрээд бай. Цаг битгий үрээд бай. Дууга унтраа нуу. Дууга унтраа нуу. Дууга унтраа нуу. Гар утсаа унтраа нуу. Гар утсаа унтраа нуу. Гар утсаа унтраа нуу. Чи миний мөнгийг хизээ эргүүлж өгөх юм бэ? Чи миний мөнгийг хизээ эргүүлж өгөх юм бэ? Чи миний мөнгийг хизээ эргүүлж өгөх юм бэ?
надад санаа байна. Надад санаа байна. Надад санаа байна. Их сайхан санаа байна. Их сайхан санаа байна. Их сайхан санаа байна. Их сонирхолтой сэдэв байна. Их сонирхолтой сэдэв байна. Их сонирхолтой сэдэв байна. Чи юу гэж бодож байна бэ? Чи юу гэж бодож байна бэ? Чи юу гэж бодож байна бэ? Би чиний юу гэж бодож байгааг мэдмээр байна. Би чиний юу гэж бодож байгааг мэдмээр байна. Би чиний юу гэж бодож байгааг мэдмээр байна. Чиний юу гэх гээд байгааг сайн ойлгохгүй байна. Чиний юу гэх гээд байгааг сайн ойлгохгүй байна. Чиний юу гэх гээд байгааг сайн ойлгохгүй байна. Санал нийлж байна уу? Санал нийлж байна уу? Санал нийлж байна уу? Би буруу юм хийсэн гэж бодохгүй байна. Би буруу юм хийсэн гэж бодохгүй байна. Би буруу юм хийсэн гэж бодохгүй байна. Чиний зөв. Чиний зөв. Чиний зөв. Энэ үнэхээр тийм. Энэ үнэхээр тийм. Энэ үнэхээр тийм. Би чам руу мессеж явуулсан. Би чам руу мессеж явуулсан. Би чам руу мессеж явуулсан. Чиний утасны дугаар хід бэ? Чиний утасны дугаар хід бэ? Чиний утасны дугаар хід бэ? Миний гар утас эвдэрчихсэн. Миний гар утас эвдэрчихсэн.
Миний гар утас эвдэрчихсэн. Юу болсон бэ? Юу болсон бэ? Юу болсон бэ? Чи хаан уцаа алга болгосон бэ? Чи хаан уцаа алга болгосон бэ? Чи хаан уцаа алга болгосон бэ? Маргааш би чам руу мэйл явуулъя. Маргааш би чам руу мэйл явуулъя. Маргааш би чам руу мэйл явуулъя. Би нууц үгээ мартчихсан. Би нууц үгээ мартчихсан. Би нууц үгээ мартчихсан. Би чиний нэрийг мартчихсан байна. Би чиний нэрийг мартчихсан байна. Би чиний нэрийг мартчихсан байна. Чи бол мангар. Чи бол мангар. Чи бол мангар. Чи яаж над руу тэгж ярьж чадаж байна? Чи яаж над руу тэгж ярьж чадаж байна? Чи яаж над руу тэгж ярьж чадаж байна? Чамд тусламж хэрэгтэй юу? Чамд тусламж хэрэгтэй юу? Чамд тусламж хэрэгтэй юу? Надад тусалж чадах уу? Надад тусалж чадах уу? Надад тусалж чадах уу? Түргэн дуудаж өгч чадах уу? Түргэн дуудаж өгч чадах уу? Түргэн дуудаж өгч чадах уу? Уучлаарай, би чамд тусалж чадахгүй. Уучлаарай, би чамд тусалж чадахгүй. Уучлаарай, би чамд тусалж чадахгүй. Энэ лэг хаан байдаг бэ? Энэ лэг хаан байдаг бэ?
Энэ лег хаан байдаг бэ? Чи хаашаа явж байгаа юм бэ? Чи хаашаа явж байгаа юм бэ? Чи хаашаа явж байгаа юм бэ? Би одоо гэр рүүгээ явах хэрэгтэй. Би одоо гэр рүүгээ явах хэрэгтэй. Би одоо гэр рүүгээ явах хэрэгтэй. Шуудан руу хаашаа явдаг бэ? Шуудан руу хаашаа явдаг бэ? Шуудан руу хаашаа явдаг бэ? Хамгийн ойрхон эмийн сан хаан байдаг бэ? Хамгийн ойрхон эмийн сан хаан байдаг бэ? Хамгийн ойрхон эмийн сан хаан байдаг бэ? Энэ суудал дээр хүн сууж байгаа юу? Энэ суудал дээр хүн сууж байгаа юу? Энэ суудал дээр хүн сууж байгаа юу? Надад асуулт байна. Надад асуулт байна. Надад асуулт байна. Танаас асуулт асууж болох уу? Танаас асуулт асууж болох уу? Танаас асуулт асууж болох уу? Би мэдэхгүй. Би мэдэхгүй. Би мэдэхгүй. Март да. Март да. Март да. Дахиад хэлнэ үү? Дахиад хэлнэ үү? Дахиад хэлнэ үү? Саад болсонд уучлаарай, үргэлжлүүлнэ үү? Саад болсонд уучлаарай, үргэлжлүүлнэ үү? Саад болсонд уучлаарай, үргэлжлүүлнэ үү? Сая юу гэж хэлсэн бэ? Сая юу гэж хэлсэн бэ? Сая юу гэж хэлсэн бэ?
чи гэрэлсэн үү? Чи гэрэлсэн үү? Чи гэрэлсэн үү? Чамд найз охин байгаа юу? Чамд найз охин байгаа юу? Чамд найз охин байгаа юу? Чамд найз залуу байгаа юу? Чамд найз залуу байгаа юу? Чамд найз залуу байгаа юу? Надад мөрөөдөл байгаа. Надад мөрөөдөл байгаа. Надад мөрөөдөл байгаа. Миний мөрөөдөл бол дэлхийг илүү сайхан газар болгох. Миний мөрөөдөл бол дэлхийг илүү сайхан газар болгох. Миний мөрөөдөл бол дэлхийг илүү сайхан газар болгох. Надад хонь зураад өг. Надад хонь зураад өг. Надад хонь зураад өг. Чи хаан байгаа юм бэ? Чи хаан байгаа юм бэ? Чи хаан байгаа юм бэ? Би явах хэрэгтэй байна. Би явах хэрэгтэй байна. Би явах хэрэгтэй байна. Бусдын юу гэхийг битгий та. Бусдын юу гэхийг битгий та. Бусдын юу гэхийг битгий та. Чиний юу гэж хэлсэн чинь надад хамаагүй. Чиний юу гэж хэлсэн чинь надад хамаагүй. Чиний юу гэж хэлсэн чинь надад хамаагүй. Би юу ч хийж чадахгүй. Би юу ч хийж чадахгүй. Би юу ч хийж чадахгүй. Чиний өгүүлбэр буруу байна. Чиний өгүүлбэр буруу байна. Чиний өгүүлбэр буруу байна. Надад их харамсалтай байна. Надад их харамсалтай байна.
Надад их харамсалтай байна.